За, ингээд дараагийн хэвчлэл эхлэе. Өнөөдөр бол бид нэр CSS гэж юу юм бэ гэдгийг энэ талаар үзнэ. За. За, тэгээд энд нэг хөгжилтэй зураг олж тавьсан. За, өнөөдөр юугаа кодтай ажиллах болохоор гэдэг юм ийсэн жоохон энэ хэсэгтэй жоохон сэний болоод энэ. За, яг нэг хөгжилтэй зургийг харсан бах. За, тэгээ ийм болоог үздээ гээд битгий бууж өгөөрэ. Хиндээ болол жоох хэцүү байжгаа. Тэгээд явандаа бол маш амархан сонирхолтой болгоод явах байхаа гэж бодож байна. Энэ зургийг болохоор тэр доор байгаа линкнээс бол авсан байгаа. Хөгжилтэй юм зург оруулдаг гэсэн пэйжээсэн. За, тэгээд CSS гэдэг нь юу юм бэ гэдгийг урд нь бид нэр ярьсан. CSS гэдэг нь бол Cascading Style Sheet гэдэг үгний төвчлөл. Тэгээд CSS нь HTML нь бол зөвхөн вебийн structure буюу бүтцийг тодорхойлж өгдөг бол CSS нь тэрний харагдах байдал, гоямсаг байдлыг бол тодорхойлоход хэрэглэгддэг. За, тэгээд бид нэр цаашаагаа бол энэ нөгөө W3 SQL сайтаас юугаа үзээв чинь. Эвчээ. Хичээлээ. За, энэ манай хуучин хийж исэн юм байна. За, тэгэхээр CSS ерөнхийдөө яаж бичигддэг юм бэ гэд. За, syntax гэдэг чинь тэ syntax selectors гэд. За, яаж бичигддэг юм бэ гэхээр CSS нь selector declaration буюу гэсэн хэсэгт нь бол selector болон declaration гэсэн хоёр хэсгээс төгтөг. За, declaration нь бол ийм угалзан хаалтын дотор зэгтээ таслалаар хязгаарлагдсан ийм property буюу шин чанаруудаас төгтдөг. За, шин чанаруудын аардалт бол тэрний утгыг value буюу утгыг тодорхойлж гисэн байдаг. За, энэ нь бол тодорхойлогдох хэсгээр таслагдж байдаг. Жишээ нь энэ дээр бол color буюу өнгө, blue буюу цэнхэр, за, font size, фонтын хэмжээ, тгийн хэмжээ нь 1 12 pixel гээд зааж гисэн байна. Энэ нь бол selector нь h1 буюу header tag-ыг өөрчилнө гэд ингэ зааж өгсөн байна. За, тэгэхээр CSS нь яг юунд ийм ингэж бичиж ингэж ашиглах нь юунд ашигтай юм бэ гэдгийг бас эхлээ тайлбарлуул зүгээрх. За, тэгэхээр бүгдээрээ нөгөө юугаа нэчээ. За, энэ дээр урд нь бидний хийж исэн хичээл гэж. За, ингээд хийгээе явж исэн энэ юм маань байна. За, тэгэхээр бид нар энэ дээр одоо энэ hello 6 гэдгийг бол нэлээ олон хуулаад тавьчихъя. За, урд нь бид нар өнгийг өөрчлөх гэх мэт бас энэ дээр зарим стайлыг хийж үтсэн байгаа тий. За, түүнтэй адилхан за энэ hello 6. За, түрдээ ингээд салгаад тавьчихъя. Энийг одоо бид нар өнгийн цэнхэр болгоё ч гэдэм юм уу. За, сайнх шиг. За, мөн font weight буюу одоо за бүдүүн нарийн хэвийн хэмжээтэй болгочихё гэд ингээд заагаад өгчөж болно. За, тэгээд харахаар одоо энэ дээр саяны миний юу ясан өөрчилсөн бус нь бол хിവэрээ. За, тэгвэл би ганцхан энийг ингээд өөрчилж байгаатайгаа адилхан бусдын бүгдийг нь одоо өөрчлөё гэх тэгвэл нэг бүрчлэн одоо энийг ингээд хуулаад энд тавьж нэг болно. За, тэгтээ стайлын одоо CSS-ийн давааныг тал нь бол ингэж биш. Шууд энд селектор ашиглаад саяны бидний бичсэн зүйлийг бол шууд бичиж олон одоо юмд бол хамааруулж болдог гэсэн үг. За, тэгэхээр одоо бид нэр H6 color ингээд бичээд өгчээ. Саяных шигээ за арай илүү код айтаа харагдуулъя гэх юм бол ингээд бичээд өгчихнэ. За, тэгээд за та бүхэн
Хэрвээ харж байгаа бол за H6 color blue font with normal гэд ингээ биччихлээ. За тэгэхээр одоо бид нэр хуцаа дуудахаар яаж юм гэхээр бүгд ингээд нэг дор H6 маань бүгдээрээ цэнгэрүүлж байна. Тэгэхээр одоо та бүхэн анзаарсан бах нэг л одоо дүрмийг бичээд тэгээд олон ийм нөгөө нэг HTML элементүүдэд хамааруулдаг үүнийг бол ерөнхийдөө cascading гэд хүрхрээ жижиг хүрхрээ гэх юм уу англиараа бол тийм утгатай үг юм бэлээ. За тэгээд тэгж ингэж нөгөө нэг олон зүйлд нэг өөрчлөлтөөр одоо өөрчлөлт оруулж болдог ийм нөгөө нэг давуу талтай байгаа style sheet маань. За тэгээд style одоо энэ бичигт нь бол иймэрхүү хэлбэртэй бичигддэг, syntax нь иймэрхүү хэлбэртэй бичигддэг гэдгийг бол бид нэр бас харчлаа. За энэ за ийм байдлаар бичигддэг юм байна. Элементүүд нь за энэ selector гээд байгаа одоо энэ сая бид нэр h1 гээд элементээр сонгочлаа. Энийг бол ID болон class гэх мэт өөр юунуудаар бол бас сонгож яддаг байгаа. За тэгэхээр бид нэр энэ selector-уудын талаар бол дараа нь бас ярих болно. За үүний түүний өмнө selector ярихаас өмнө нэг зүйлийг бас ярьчих. За тэгэхээр гурван төрлөөр бол HTML хутсан CSS-ийг оруулж өгдөг гэж байгаа. За нэгдүгээрт бол external style sheet буюу гадна, хоёрдугаарт internal style sheet, гуравдугаарт inline style гэсэн гурван хэлбэрээр оруулж өгдөг байгаа. За тэгэхээр external style sheet гэдгийг яаж оруулд юм бэ гэхээр файл үсгээд за түүнийгээ HTML хуудсанда бол энэ head хэсэгт бол дуудаж оруулж өгдөг гэж байгаа. За би жишээ нь за энэ дээр my style css гэд энэ HTML хуудастайгаа хамт нэг тийм css одоо файл үсгээд оруулж ирэй гэж бодъё. За new file. За энэ дээр бид нэр юу гэхээр за h5-ыг h5-ын өнгийг ногоон болгоё ч гэдэг юм уу гэхэд бичээ. За энийг хадгалчихъя. А за хойдолт нь харцсан юм шиг. За тэгээд энэ навцсан дотор хадгална. My style css гэсэн нэр өгөөд за сайн хадгалагдсан болохоор за ингээд my style css маань index html-тэй нэг авцанд байгаа учраас бид нэр шууд ингээд бичээд өгчөж болж байна. My тэг юм бол ороод ирнэ гэсэн үг. Хуцаа дуутахад за тэгэхээр би за шин tab нэгэд index html файлаа ачлаа. За тэгэхээр одоо бол бидний саяны дууснаар CSS файл маань ажиллаад ингээд UI-ж харагдчихээн. За энэ дээр жишээ нь тэгэхээр дуудаад харж болно. А энэ нөгөө яг интернетээр дамжихгүй байгаа болохоор network хэсэгт бол бас харагдахгүй байна л да. За тэгэхээр ямар ч байсан эндээс ингээ харах юм бол файл style css гэсэн энэ файл бол ороод ирчихэж байна те. Дуудагдаад ороод ирж байна. За тэгэхээр тэр нь бичсэн бидний одоо энэ элементийг ногоон болгох код маань h5 гэсэн элементийг ногоон болгох код маань одоо үйлчилж байна гэсэн үг. За тэгэхээр Firefox дээр маань бол ингээд маш амархан хажуу талд ингээд CSS болвол хараад эндээ ингээд өөрчлөөд гэхдээ энэ болоо шууд файл дээр хадгалагдахгүй гэхдээ өөрчилж үзэж хагаад тэгээ засчиж болдог байгаа. За жишээ нь бид нэр энэ дээр нэг өөрчлөлт хийж үзье л да. За энэний фонтын хэмжээг ингээд бичингүүд автоматар бол Firefox-ийг гүцээд гараад ирдэг байгаа. За эндээс шууд сонгоод явчихад бол болно. Тэгэхээр заавал бүгдийг нь бас цээждэг шаардлага байхгүй байна гэсэн. За тэгэхээр одоо бидний H5 бол ийм болсон. За энэнийгээ бичсэн зүйлээ бид нэр аваад
өөрснийхөө CSS файл дээрээ тэгэхээр нэмээд оруулаад өгч болно. За ингээ хадгалаад дахиад юугаа дуутахад бол энэ чигээрээ хадгалагдцсан. За хэрвээ хадгалаагүй байсан бол энэ буцаад жижиг жижигхэн болчихно тий. За үнийг бас хийгээд төшөөд үзнэ. За иймэрхүү байдлаар бол CSS-ийг external CSS-ийг бол HTML файлда оруулж ирдэг гэж байгаа. За internal CSS гэдэг нь бол CSS style sheet гэдэг нь бол style tag-аар head хэсэг дотроо style tag-аар ингээд style tag дотроо бол CSS-ийг бичиж өгчдөг. Маш амархан байгааз. За энэ дээр бол файлд бид нэр хийчээд дуудахад бас ороод ирнэ. Гаднаас оруулж ирэхдээ яаж бичдэг вэ style файла? Тэгэхээр энэ link гэдэг тагийг ашигладаг гэж байгаа. Link rel тэгээд rel нь яг юу юм бэ гэхээр style sheet ээ гэж зааж өгöd. За тэгвэл энэ нь яг ямар файл юм бэ? Type буюу ямар файлын төрөлт юм бэ гэхээр text файл тэгээд CSS юм аа. CSS үргэлжлэлтэй text файл юм аа гэж заагаад өгсөн. За тэгээд энэний холбоос нь буюу ref in my style css юм аа гэд. Тэгээ ийм байдлаар бичиж өгөөд яадаг байгаа. За бид нэр илүү зөв бичиж гэх юм бол ингээд юугаа хаагаад өгчин тээ. За. За тэгэхээр хоёр дахь нь бол энэ internal style sheet. За гурав дахь нь бол бидний өмнө хийж үзчихсэн энэ нөгөө нэг ямар нэгэн элементэд attribute-аар шууд inline гэдэг нь бол ингээд зүгээр тухайн элементэд нь зориулаад зөвхөн тухайн элементэд нь зориулаад ингээд бичиж өгчдөг гэж байгаа. За тэгэхээр ганцхан хуудсан дээр ганцхан юм уу цөөх элементийг бол дангаар нь өөрчлөх тохиолдолд бол энэ inline CSS-ийг бол ашигладаг байгаа. За зөвхөн тухайн хуудсан дээрс ч юм уу ашиглах тохиолдолд энэ internal style-ийг бол ашигладаг гэж байгаа. За my style CSS-ийг бол олон файл дээр бид нэр ажиллах тохиолдолд бол ингэж ашигладаг болдог external CSS-ийг ашигладаг байгаа. За тэгэхээр трийг бол бид нэр за яах вэ гэхээр одоо бид нэр өөр нэг хуудас үүсгээд тэгээд тэрэндээ энэ style sheet-дээ бас яг энэ H5 H6-ыг адилхан эндээ хийсэн өөрчлөлт адилхан тэр хуудсан дээр хэрэглэмээр байна гэх юм бол бид нэр одоо дахиад шинэ HTML файл бас үүсгэж болно. За эндээс бид нэр жишээ нь энэ хэсгийг хуулаад авчээ. За энэ хүртэлтэй. За дэс зарим хэсгээ олцлогч болно. За бас нэг зүйлийг хэлэх хэрэгтэй байна мэн. За тэгээд за одоо бид нэр яг үү гэхээр body tag HTML tag хаачи. За ингээд энэ файла хатгална. За second HTML гэд нэр өгөөд хатгалчихэ. За second html маань бас адилхан my style css-ийг авцсан. За тэгээд кодууд бол бас адилхан тий h5 h за h6 энэ бол бидний. За энэ line html-үүдээ арилгачиж болно. За тэгэхээр манай second html дээр одоо юу байгаа вэ гэхээр за ийм зүйлүүд байж гэн. Тэгэхээр бид CSS-ийг нэг файл дээр л бичижээд дахиж өөр CSS файл үүсгэлгүйгээр олон HTML хуудсанд нэг CSS файлаа ингээд дуудаад ажилуулад явчих болж гэнэ гэсэн үг. Тэ бидний юу ясан за энэ deadline хэсгийн нэрээ арилгаад үзчихье те. За style бичгүүгээр зөвхөн CSS файлаар олон хуудс хийхэд за энийг бол дараа нь яг ингээд сайта хийгээд
ашиглаад яваад үзэхээрээ яг ойлгоод хилдэг. За ямар давуу талтай, ямар гоё зүйл вэ гэдгийг бол CSS-ийг бол ойлгоно гэсэн. За тэгэхээр селекторын төрлүүд гэдэг чинь тийм элемент селектор. За селектор нь бол за энэ хойнч бас яригдах бах тухайн элементийг ямар байдлаар сонгох вэ гэдгийг харуулж өгдөг. Жишээ нь хамгийн ихний энэ бол жишээ нь P параграфуудыг за бидний сайн хийсэн H2 гэд H6 гэд чинь зөвхөн элементээр нь шууд сонгоод өгчихөж байгаа тийм. За тэгвэл бид нэр эн HTML дээрээ бас class ID гэдэг зүйлийг хэвчлэн одоо сонгоход ашигладаг байж байгаа. За жишээ нь бид нэр class тэнцэх нь за first гэдэг нэг class үүсгээд за энэ хоёр адилхан first гэсэн classтай. За энийг бол бид нэр ID attributeтэй first гэсэн IDтэй үсгчээ. За ID-г бол яг нэг төрлийн нэг ID-г бол нэг хуудсанд нэг л хэрэгэлдэг байж байгаа. Жишээ нь first гэдэг ID бол дахиж энэ хуудсанд хэрэгжилж болохгүй гэсэн. А классик бол тухайн хуудсанд олныг хэрэгжилж болдог байж байгаа. За тэгэхээр ингэнгүүт алдаа зааж байна те. Яа гэвэл хоёр first гэдэг ID-г бид нэр хэрэгэлцсэн учраас дахиж хэрэгжилж болохгүй. За тэгэхээр second гэдэг ID үсгчч болж байна. За ийм тохиолдолд одоо бид нэр H6-аа яавал бүгд H6-ад үйлчлэн. А гэхдээ бид нар тэгвэл зөвхөн одоо энэ дээдлийн 2 H6-ад бид нар өөрчлөлт хиймээр байя гэж бодъё те жишээлбэл. За тийм тохиолдолд бид нар CSS дээрээ арай өөрөөр бичиж өгчөж болно. За H6-атайгаа байж болно эсвэл зөвхөн классаа дангаараа бичсэн ч болно. За үн дээр бас жишээ болгоод нэг div бас үсгэч. Div element. За. Энэ бас адилхан first гэсэн класстай байж бас болно тий. Div гэсэн класс мэн. За, ингээд энэ дээр first гэсэн класс. Тэгээ за энэний өнгийг бол бид нэр pink гэе ягаан болгоч тэ. За фонтын өргөн нь хэвийн. За түүний дараа бид нэр зүгээр H6 биш. Энэ нь бол улаан өнгөтэй. Фонтын хэмжээ за 20 пиксел гих мэт. За ID-г болохоор бид нэр чагтаар тэмдэглэдэг байж байгаа. За тэгэхээр бид нэр чагт first тэгэхээр бид нэр first гэсэн ID-тэй элементийг сонглоо. За энэ элементтэй болохоор бид нэр за өнгийг нь арай өөр өнгө сонгоод өгчий. За энэ дээр саарл өнгө сонгоч тийм ээ. За ингээд бид нэр CSS файлаа хадгалаад хуудсаа шинжилье. За тэгэхээр одоо бидний сайн бичсэн зүйлийнд харагдаж байна. За яагаад ингэж ийнвэ гэдгийг одоо бүгдээрээ харчээ. За inspect хийгээд element. За хамгийн ихнийх бол H4 дээр бид нар ямар нэгэн утга зааж өгөөгүй учраас энд бол юуч CSS бол харагдахгүй юм те. CSS-ийн утга зааж өгөөгүй. За H5 дээр бол бид нэр өмнө заасан байсан утга маань H5-ыг ногоон бүдүүн харагдуулж байгаа юм байна. За тэгвэл энэ дээр бид нэр одоо юу харж ийнвэ гэхээр H6 гэсэн таг нь first гэсэн класстай. Ингээд нийлүүлээд бичих юм бол энэ H6 element first гэсэн класстай байх юм бол энийг ягаан өнгөөр харагдуулаа гэд. Тэгэхээр дээдлийн хоёр адилхан first гэсэн класстай элементүүд маань ингээд яз чинь. А энэ бол зөвхөн бүх классуудад үйлчлэн. Хэрвээ H6 first гэсэн энэ ингэж H6 таагаар бид нарийвчлан зааж өгөөгүй бол шууд бүгд улаан болох байсан байх нэ. За тэгэхээр энэ улаан маань юу вэ гэхээр бидний энд зааж гисэн
first. Тэгэхээр first гэсэн класстай бүх элементүүд улаан боллоод 20 пикселийн фонтын хэмжээтэй болгоё гэж заагаад өгсөн учраас юм болчих. За тэгээд мөн бидний энд болохоор өнгө нь хэдийгээр үйлчлээгүй гэсэн бидний зааж өгсөн фонтын size нь 20 гэсэн хэмжээ маань бол үйлчилсэн байж гэнэ. За ингээд харчиж болно тий. Тэгээд H6G маань бас үндсэн шин чанар font weight normal гэдэг бол бас энд харагдчихна гэсэн үг. За тэгээд second гэх мэт бусад юун дээр бол бид нэр зааж өгөөг учраас за first-ийн ID дээр болохоор ямар утга зааж өгсөн бэ гэхээр color gray гэдэг. Заасан тэгэхээр ID first гэсэн ийм ID-тэй элемент нь бол ингэ checked first гэж сонгогдоод саарл өнгөтэй болцсон байна гэсэн үг. За ийм байдлаар бол CSS-ийг юу элементүүдийн болоо шин чанарыг янз бүрээр нөрчлөөд явдгаа. За тэгэхээр селекторууд нь бол мөн үүнээс гадна өөр олон янзын селекторууд байгаа. За хамгийн гол ашиглагддаг нь бол ID class байж байгаа. За тэгэхээр үүний дараа бас нэг ойлгох хэрэгтэй зүйл нь бол энэ дотор одоо ямар элементийн дотор байгаа юу вэ гэдгийг заагаад өгсөн тохиолдолд бас илүү нөгөө нэг дэлгэрэнгүй юу яах жишээтэй байдаг. За тэгвэл бид нэр энэ дээр нэг жишээ авъя. За энэ бол доторх элемент гээд нэг юм үсгэж тийм ээ. Зүгээр ийм спам. За энэ за тэгвэл бид нэр одоо энэний өнгийг за энэ одоо бид нэр үсгэхээр яах вэ гэхээр улаан өнгөтэй байгаа бах тийм. Төрөн одоо зааж гисэн DV-ха дотор бид нэр үсгэсэн болохоор энэ хэсэг бол ямар ч байсан улаан span гэдэг энэ элементиг бол ерөнхийдөө дандаа тухайн хэсгийн одоо тодорхой нэг хэсэг текстийг бол стайлын өөрчлөлт хичлэн ашигладаг гэж байгаа. За тэгэхээр түрүүний бидний гадны div зааж өгсөн утга маань дотортлынхаа одоо элементүүдэд удамшаад яг одоо CSS-нд ингээд дамжаад үйлчилдэгэ гэдгийг бол харуулж байна тий. Тэгэхээр одоо бид нэр энэ span-ийн өнгийг бол бид нэр өөр байлгамаар байна. Яг энэ гаднахын утгыг шууд ахуулмааргүй байх гэх юм бол бид нэр арай өөр юу бичиж өгөх шаардлагатай гэсэн үг. За тэгвэл яаж бичих вэ? За first-ийн дотор байгаа гэхээр зэ аваад span element-д гээд ингэ бичиж болно. Энэ span бол бид нэр ямар нэгэн класс заасан бол span-ийн оронд бас class-ийг бичиж өгч болно. За энэний өнгийг бид нэр өөр өнгөтэй болгоё. За brown гээд бор өнгөтэй болгочоо гэж заагаад. За ингэж харахад бол бор өнгөтэй болсон байж гэн тий. Бидний саяны бичсэн класс энэ хуудсан дээрээ бас бид нар түрүүнийх шигэ бичижгаад копитод бас тавиа авчиж болно. За илүү жижигхэн болгочих. За ингээ хадгалсан тохиолдолд бол манай юу саяны энэ дээр засаад хуулаад тавиад хадгалчихаар бол энэ дээр тэр чигээрээ хадгалагдчихж байгаа гэсэн үг. За тэгэхээр элементийн селекторууд бол иймэрхүү байдлаар явдаг хан. За энд бидний ярьсан класс юу ID класс селекторууд гэж байна. За тэгээд энэ дээр бид нар бас нөгөө нэг зүйл энд ташрамд бас мартаагүй дээр хэлчихе. За хичээл тусал нэт дээр ороо нэвтэрч ороод бол та бүхэн юу ямар нэгэн асуух тодруулах зүйл байвал манай энэ нөгөө нэг курсынхаа юуг ашиглаарай ийшээгээ ороод за энэ хилцүүлэг гээд энд бол шинээр хилцүүлэг үүсгээд шин сэдв нэмэх чи гэдэг юм уу ямар нэгэн байдлаар бол энэ дээр одоо хариулт бичиж эсвэл шинээр хилцүүлэг үүсгээд тэгээд бол харилцаж болно. За энэ дээр бол жишээ нь ингээд хүн хариу бичсэн байна те. За иймэрхүү байдлаар энэ хилцүүлгийг бол бас ашиглаж болно шүү. Тэгээд энэ оролцож байгаа хүмүүс бас энэ дээр
ерөнхийдөө харагддаг байж байгаа. За ингээд тэгээд comment гэд нэг зүйл үүж ин CSS-ийн comment comment-ийг бол CSS-д бол налуу зураас од од нөгөө тишээ налуу зураас гэсэн байдлаар бичдэг. За налуу нь бол ийшээгээ UK баруун дээрээс зүүн доошоо налуу зураасыг бол ашигладаг байгаа. За бид нар өөрснийхөө юм дээр бас нэг comment бичээд үзье дээ. Чин ата copyright гэх мэтийг бол бичгэд ийм юг бол их ашигладаг. За ингээд атом дээр бол чинь шууд бичингүүт ингээд харагдаж байна те. За иймэрхүү байдлаар жишээ нь ингээд бид нэр коммент бичиж болно гэсэн үг. Тэгэхээр энэ бол хүмүүсийн нүдэнд харагдахгүй ямар нэгэн байдлаар сайт шууд харагдахгүй, сайтанд үйлчлэхгүй. Гэхдээ энэ бол цаад кодон дээр бол харагдаж байна гэсэн үг. Бид нэр файлын source кодыг, хуудсны source кодыг жишээ нь харах юм бол энэний ард бол бидний одоо саяны бичсэн юу бол байж байгаа CSS дээр нь бол. За одоо энэ my style CSS-ээ харахад бол энэ дээр ингээд харагдаж байна гэсэн үг тийм. Иймэрхүү байдлаар бол комментуудыг бичиж өгч болдог. Мэдээж маш их хэмжээний CSS бичээд эхлэнгүүт зарим нь одоо ойлгохгүй болох асуудлууд гарна. Тэгэхээр тэн дээр бас коммент бичиж явж байх нь зүгээрээ гэсэн үг. Хаанаас эхлээд хаа хүртэл яг ямар хуудсны аль хэсгийг ингээд харуулж байгаа юм бэ? Өөрчилсөн хэсгийг CSS дээрээ харуулж байгаа юм бэ гэх мэт одоо тэмдэглэлгээнүүдийг бол хийгээд явбал зүгээр идэг байгаа. За тэгээд ерөнхийдөө синтакс бол иймэрхүү байдлаар бичигдэн. За how to дээр бол ерөнхийдөө яаж одоо бид нөгөө оруулах вэ гэж сайн ярьсан гурван хэлбэрээр оруулдаг энэ хэсэг байж гэн. За за тэгээд ерөнхийдөө гол одоо ойлгох зүйл маань бол ингэ болчлоо. За бид нэр дараагийн юунууд нь бол CSS юм аа одоо энэ property-нууд буюу шин чанарууд гэж байгаа. Colors, өнгөнүүд. За чинь өнгөний хувьд бол бид нэр төрүүчийн HTML орж яхад бас ярьсан хит хитийн янзаар өнгийг төсөлж болдог байгаа. Hexadecimal тэ ийм нөгөө 16-тын хэлбэрээр төсөлж болно. Мөн RGBA, RGB гэсэн ийм хэлбэрүүдээр төсөлж болно. За өмнө ярьсан учраас энэ хэсгийг алгасаа юу. За тэгээд CSS-ийн backgrounds гэдэг ямар нэгэн хуудсанд жишээ нь бид нэгээд background өнг зураг гэх мэт олон зүйлийг бол хийж өгч болно. За бид нэр жишээ энэ өөрснийхөө хуудсны background-ыг өөрчлөё гэх юм бол за хуудсны юм уу эсвэл дан элементийн background-ыг өөрчилж болдог байгаа. Жишээ нь бүхэн хуудсныхаа background-ыг өөрчлөё гэх юм бол background за ямар нэгэн эндээс өнг сонгочих болж байна тийм ингээд өнгөө сонгож харж аваад яаж болно. Эсвэл одоо бид нэр бүр эндээс гэж сонгогчоор өөрснийхөө өнгийг төрүүлээд өчөж болно. За би хуудсандаа нэг юм саарл бараан саарл өнгө background-аа сонгочихё гэх юм бол мэдээж илүү их амар зүйл нь бол Firefox энэ байгаа шууд ингээд харж байгаад өөрөө бүх юм өөрчлөлөө явчихдаг. Гэхдээ энийг бид нэр саяны өөрчилсөн зүйлээ хуудсаа refresh хийх юм бол ингээд алга болчихно. Тэгэхээр өөрснийхөө CSS файлдаа ч юм уу HTML файлдаа энийгээ бол copy хийж аваад хуулж оруулах хэрэгтэй байгаа. Оо. Сэ. Самсруу бороо энэ хэрэгтэй. За. Гихмит за одоо бид нэр энэний оронд тгүүл бид нэр зураг бас хийчих болно. Бэкграунд зураг болвол хийхдээ хит хит юм. Хоёр янз энэ background болон background image property хоёр ингийн ашиглаж болдог байгаа. За ямар нэгэн URL-с хэвчлэн зургийг оруулдаг. Зургийн файлаа. За энэ дээр биднэрт зураг за ийм зургнууд байгаа юм байна. Тэгэхээр энэ нэг зургийг
Айко 16 PNG гэд энэ зургийг шууд хуудсны хаалтад хийчихье. Хийч зүгээр харъя тийм ээ. URL гэдэгтэй бичээд өчнө гэсэн үг. За icons гэсэн зүйлөө. За тэгэхээр саяны энэ зургийг бол маш энэ жижигхэн нэг зураг байгаа. Тэгэхээр background дээр default буюу одоо анхнаасаа өгсөн байдлаар нь бол ямар нэг зургийг оруулахад ингээд давтаад оруулчихдаг гэж байгаа. За тэгэхээр бид нэр өөр бас нөгөө нэг юунуудыг background-ийн нөгөө нэг шинч чанаруудыг бас ашиглаж болно. За ингээд бид нэр зөвхөн repeat x гэх юм бол зөвхөн x тэнхлэгээр буюу хөндлөн тэнхлэгээр давтчихдаг байгаа. За тэгвэл repeat y гэхээр зөвхөн босоо тэнхлэгээр давтна. За ингээд босоо тэнхлэгээр давтчих юм тий. Гихмит бол одоо no repeat гэж шинэ бичих юм бол давтахгүй ерөөсөө энэ маань энэ хамгийн дээр харагдаж байна гэсэн. За тэгвэл бид нэр давтахгүйгээр background-ийн зургийн зурга хаана байрлуулах юм бэ гэдгээ бас зааж өгч болно. Зөвхөн ингээд dump position гэчих юм бол хоёр одоо утгыг бичиж өгч болдог. Жишээ нь 100 px за энийг нь бол 200 гэж. За тэгэхээр энд хүрээд ирж байна те манай background буюу дэвсгэр маань, дэвсгэр зураг маань. Тэгэхээр эхнийх нь бол x тэнхлэг буюу хөндлөн тэнхлэгээс энэ энд бол хамгийн энэ цэгийг бол тиг тиг цэг гэж аа. Тэгэхээр ийшээгээ 100 гэх юм бол x тэнхлэгээр хөндлөн тэнхлэгээр 100. Тэгээд доошоогоо 200 пиксел гэж ингэж зааж өгсөн болохоор энд хүрээд ирж байгаа гэсэн үг. За тэгэхээр мөн энийг төрөн доор нь харагдчихсан өөр position зөвхөн x y гэх мэт зөвхөн нэг нэгээр нь бол бас зааж өгж болдог гэж байгаа. За дараагийн нэг зүйл нь бол background-ийн хэмжээ, background size гэдэг. За энэ дээр бол хит хитэн за чин cover гэдэг нэг юм юу бэ чинь. Энэ бол хуцыг бүрх бүхэлд нь бүрхэх нь гэсэн үг. За түүнээс гадна contain гэдэг бас байдаг. Энэ бол багтаах гэсэн үг. Зургийг энэ хуудсан дотор багтаана. Гэх мэт бол ингээд background-ыг янз бүрийн одоо бид нэр ийм зурган дээр зөвхөн ашиглаж байгаа болохоор бас яг давуу талууд нь харагдахгүй байх. Тэгэхээр яг ингээд нөгөө нэг өөр зураг хийгээд background-аа ингээд бүх дэлгэцэн дээр ингээд таарч харагдахаар гэх мэт бол саяны contain cover хоёр төрлийн одоо background-ийн хэмжээ бол маш их ашиглахад их зүгээр идэг. За жишээ нь би саяны жижигхэн зурга 100 пикселийн хэмжээтэй зааж өгөөд ингээд юу ячиж болно. Мөн түрүүнийх шиг хоёр хэмжээ бас зааж өгж болно. Уртаашаа болон одоо өндрөөшөө гэх юм уу. Гэх мэт бол ингээд янз бүрийн байдлаар background property-г бол өөрчилж ашиглаж болдог байж байгаа. За background color гэх юм бол background-ийн зураг. За мөн зөвхөн дам background гэд ингэж image гэж салгалгүйгээр бол нийлүүлээд ингэж заагаад өгч болдгоо гэж байгаа background. За энэ бол яадаг вэ гэхээр хэрвээ зураг байхгүй бол энэ background-ийг зураг байхгүй бол цагаанаар харагдуулна. За хэрвээ зураг байх юм бол энэ зургийг харагдуулна. Тэгээ энэ зурга төрүүний одоо бидний давталт background одоо repeat background position зэрэг тал юунуудыг бол ингэ нэгтгээд бичиждэг. Хошин үргэлжлүүлээ. За энэ бол давтахгүй баруун дээд одоо юунд байрлнаа. Баруун дээд одоо болонд байрлнаа. Гэхмэт ингээд бол background гэдэг ганц одоо property-гоор бол бас ингэж зааж өгч болно. За ингээд дараагийнх нь бол borders буюу хүрээ. За хүрээг бол бас мөн янз бүрээр ингэж хийж одоо хүрээний ирмгийг, өнгийг хүрээний бүдүүн нарийнхыг гэхмэд бол янз бүрийн байдлаар ингэж хийж ашиглаж болдог гэж байгаа. За тэгэхээр эдгээр жишээнүүдийг та бүхэн өөрснөө бичээд туршаад үзээрэй. За мөн margins буюу одоо тухайн одоо элементийг одоо өөр бусад элементүүдээс хэр зэрэг зайтай ингэж байлгах вэ гэдэг
хүрээг бол зааж өгдөг элемент мөн янз янзаар бичдэг. Төрөний бэкграундтай адилхан хоёр янзаар бичиж болдог. Жишээ нь зөвхөн дээрээсээ 100 пикселийн өргөн юу 100 пикселийн зай авъя гэх юм бол чинь ганцхан нэг бичээд өччих болно. За эсвэл дөрүн талаас нь ингээд нэгэн зэрэг одоо бичиж өгч болдог. За энэ тохиолдолд бол яадаг вэ гэхээр дээд тал, баруун тал, доод тал, зүүн тал гэсэн дарааллаар бол харагддаг гэж байгаа. За тэгэхээр энд бол жишээ нь p параграф элемент нь дээрээсээ 100 пиксел, баруун талаасаа 150 пиксел, доороосоо 100 пиксел, зүүн талаасаа 80 пикселийн зай бусад элементүүдээс авнаа. Тэр хооронд хоосон харагдуулнаа гэж харуулж байна. За тэгэхгүй болохоор жишээ нь ингээд бичингүүд шууд хоорондоо бидний хийсэн төсөлд маань одоо жишээ нь энэ хоёрын хооронд ингээд зай авах ёстой байтал ийшээ ирээд текст наалтчих юм бол бид нэр энэ талд 5 пикселийн одоо margin хийя. Margin left 5 pixel гэж шин сайн шиг заагаад өгөх юм бол зүүн талаасаа 5 pixel аваад зай авчнаа гэсэн үг. За margin гэж нэг юм юу функц функц шинж чанарын property. За түүний дараа бол padding гэд. Padding нь болохоор margin-тай төстэй. Гэхдээ энэ padding нь бол тухайн ямар нэгэн элементийн өөр дотор нь бол зай авдаг гэж байгаа. Энийг бол та бүхэн ялгаад ингээд тушаад гадуур нь хүрээ ямар нэгэн элементэд гадуур нь border хүрээгээ хийгээд тэгээ margin padding хоёулангийн янз янзаар хийгээд үцхэд бол мидэгдэн. За мөн одоо энэ дээр ингээд бид нэр харахад бол шар өнгөөр харагдаж байгаа шар өнгөөр нэг бүдгэн одоо та бүхэнд харагдаж байгаа. За энэ бол margin-ыг харуулж байгаа. CSS-д бол мөн өөрт нь одоо энэ браузеруудад өөрт нь бол default буюу анхнаасаа өгөгдсөн CSS гэж байдаг. Энэ нь бол ихэнх браузеруудад ойрол браузеруудад ойролцоо тийм өгөгдөл байдаг. За тэрийг дараа нь бас дурдъя. За тэгэхээр энэ харагдаж байгаа бол body element-ийн default margin нь бол энэ саяны харагдаж байгаа. Энийг хөдлөгчгөр юу яагаад вэ? Тэр шар хүрээ бол байна. Мөн одоо эднэр head буюу heading буюу гарчиг дээр бол гарчгууд нь дээд доороосоо одоо зайтай хол байна гэдгийг харуулад ийм шар юу хүрээ харагдаж байгаа. За тэгэхээр энэ хоёрын хооронд ямар хэмжээтэй хүрээ харагдаж байгааг та бүхэн харж байгаа тий. Тэгэхээр тэрийг бол энэ margin зөвцүүлээд байна гэсэн. За тэгэхээр энэ дээр одоогор padding байхгүй нь padding бол ягаан өнгөтэй харагддаг. За жишээ нь бид нэр энэ дээр за ингэж бичиж болно. Тэгэнгүүт яасан бэ гэхээр ийм ягаан өнгөтэй болоод тэгээд тал талаасаа зай аваад ингээд харагдчихж байгаа. За харж байгаарэ одоо өөрчлөлт үзье. Гэх мэттэй. Одоо нөгөө ягаан маань ингээд багцсан. За тэгэхээр энэ нь бол padding margin гэж ийм хоёр юу байгаа. За height width бол ойлгомжтой өндөр өргөн олон ихэх элементүүдэд бол эдгээрийг зааж өгч болно. За нэгж нь бол pixel хувь процент гэх мэт янз янз байдаг. За энэ box model гэдэг нь ихэд одоо HTML элементүүдний box буюу энэ дөрвөлжин одоо бүтцэдтэй харагддаг байж байгаа. За трийг бол энэ хідэ илэрхийлж байна. За контент тэгээ padding, border, margin гэдгийг бол энэ box нөгөө нэг модельд бол ашигладаг аа гэсэн үг. За outline гэд нэг юм гадантлын зураас гэсэн нэг юм ойлголт ээж аа. За энэ бол яг бас border биш, border-оос арай өөр тэгээд юунд өөрт нь бас байж идэг. За бид нар outline нь бол нэг их зурж ашигладаг уу хэвчлэн одоо default outline-ыг бол арилгах гэх мэт бол үед хэвчлэн ашигладаг байж байгаа. За энэ дээр бол энэ хэд тайлбарлаад бичсэн байна те. За тэгээд CSS text бол зүгээр ерөнхийдөө
text formatting гэдэг чинь тухайн текстийг бол янз бүрийн байдлаар өөрчилж болно. За энэ дээр бол жишээ нь text decoration гэдэг одоо энэ шин чанар бол маш их ашиглагддаг. Текстийн шин чанарт бол text align буюу текстийг одоо жишээ нь text align left гэх юм бол зүүн талд, left text align баруун гэх юм бол баруун талд гэх мэт голлуулах, хоёр тийш нь тэнцүүлэх гэх мэт бол ийм жишээнүүд ээж. За та бүхэн эднийг дараа нь өөрө туршаад үзээрэй. За A element-д бол ийм нэг text decoration none гэдэг зүйлийг бол ашигладаг. Яа дүгэ гэхээр A element бол анханасаа A буюу холбоос element анханасаа бол default CSS нь бол доогуура зураастай text decoration underline гэсэн ийм энийг ийм хэлбэртэй байдаг. За тэгэхээр тийм тохиолдолд бид нэр холбоос болгоныг доогуура зураастай харагдуулмаргүй байдаг учраас энийг бол бас ашигладаг байж байгаа. За эдгээрийг ингээд бас өөрөө хийгээд тушаад үзэхээр болно. За text transform гэдээ бас нэг property байна. За энэ нь бол ерөнхийдөө үсгийг томоор, бүдийн томоор бичих, бүдийн жижигээр бичих, хамгийн ихний үсгийг томоор бичих гэсэн юм юунуудтай, утгуудтай. За text indent, letter spacing хэмт бол ерөнхийдөө англ үгээрээ бол ойлгогдож байгаа хэрэг тий. Text indent бол text одоо зүүн талаасаа догол мөр авах хэмжээ. За энэ letter space нь үсгүүдийн хоорондох зай. Энэ бол мөр хоорондын одоо мөрний өндөр мөр хоорондын зай гэж нэг талаар ойлгож болно. За тэгээд жишээ нь араб гэх мэт хэлнүүд дээр бол right to left буюу одоо байрлалыг баруунаас зүүн тишээгийн үсгийг бичих гэх мэт. За сүүлд бол Монгол бичгийнх бол орж ирэх CSS 3 гээд сүүлийн CSS хувилбар дээр бол орж ирж байгаа. Зүүнээс баруун тиш, дээрээс доошо гэсэн тийм direction бол бас орж ирсэн байгаа. Шинээр нэмэгдэж. За word spacing, text, shadow. За эдрийг бол ингээд нэг нэгээр нь хийгээд үзээрэй. За fonts, CSS-ийн font бол ерөнхийдөө одоо энэ дээр бол бас нэг ярих юмнууд байгаа юм байна. CSS-ийн font нь бол ерөнхийдөө бид нар фонтыг тухайн фонтыг бол сольж болдог байж байгаа. CSS дээр. За ингээд заагаад өгчих юм бол жишээ нь одоо бидний төрөний биччихсэн юм маань солигдно. За энэ H5-ыг бид нар фонтын Times Roman болгоод харъя. Ямар юм харагдах нь вэ? За, ингээд харахаар бусдаас өөр юм фонттай болж ирж байна те. Тэгэхээр энэ дээр Times New Roman гэдэг фонт. Гэх мэт одоо фонтыг сольж болно. Гэхдээ нэг анхаарах зүйл нь хүн болгоны компьютер дээр адилхан фонт байдгүй. Тэгэхээр хамгийн дэлгэрэнгүй байдаг цөөхөн фонтыг нэг бол ашиглаж болно. Эсвэл фонтыг тухайн хуудсанд бол бас хавсаргаж оруулж өгч болдог гэж байгаа. Font family гэдэг нь бол ерөнхийдөө өөр өөр нэр төрлийн фонтуудыг ашиглах. За үүн дээр бол нэг ашигладаг зүйл нь бол Google font гэд байдаг. Эсвэл өөрийнхөө фонтноос компьютерийнхаа тухайн өөрийнхөө сайтанд тодорхой фонтыг хавсаргаад тэгээд трийгээ бол бас харуулж болдог. Гэхдээ хамгийн их ашиглагддаг нь бол энэ Google Font гэдэг фонтууд байдаг. За эндээс бол бид нэр олон төрлийн фонт ашиглаж болох ч гэсэн Монгол хэлнэн дээр бол бас нэг асуудал байдаг. Тэн дээр бол бид нэр Cyrillic Extended гэдгийг ашиглахгүй бол өө үсэг маань харагддггүй гэж байгаа. За тэгэхээр энэ Google-ийн маш олон зуун олон мянган фонт дотроос бол Cyrillic Extended одоо фонтыг фонтуудыг ингээд ялгаж харж байгаад тэгэд эндээсээ фонтуудаа сонгож ашиглах юм бол Монгол одоо юун дээр Монгол вебсайт, Монгол хэлээр вебсайт хийж байгаа тохиолдолд хэвийн харагданаа гэсэн. За жишээ нь бид нар энэ фонтуудаас нэг фонт сонгоод өөрснийхөө юун дээр харуулж үзье. За жишээ нь энэ фонт илүү сонирхолтой юм шиг байна. За тэгэхээр энийг сонгоод нэг фонт сонгогдлоо гэж энэ. За тэгээд шууд энийг бид нэр авч болно. Гэхдээ энэ дээр бол анханасаа click extended маань сонгогдоогүй байдаг. Тэгэхээр click extended-дээ сонгочоод
За энэ дээр хэрвээ өөр хэмжээнүүд байвал бүдүүн нарийн гэх мэт сонгож өгч болно хаа. Тэр нь бол тухайн фонтны хэмжээг бас нэмэгдүүлж өгдөг. Тэгэхээр яг ашигласан хэсгээл сонгох нь чухал. За download гээд татаж авч нэг болно. А эсвэл зүгээр embed гээд шууд хуудсандаа ашиглаж болно. За тэгэхээр бид нэр энэ link гэсэн хэсгийг өөрснийхөө HTML код дотроо бол хийгээд өгчин. Энд нэрээ байна. За. Апш HTML хуудсандаа хийж гин тэ. За ингээд энд бид нэр фонто дуудаад. За энийг байхгүй тохиолдолд жишээ. За тэрийг дараа нь харъя. Эхлээс бас CSS дээр нөгөө фонто зааж өгөх хэрэгтэй. За font family ийм болгоно гэж зацсан дээ. За энэ оронд сайныхыгаа. За press start 2p гэдэг фонтыг. За хэрвээ бид нэр энийг оруулаагүй байх тул нөгөө фонт маань яах вэ? Kirby-д буруу төвч тарчлаа. За энэ ийм одоо болгочихжээ тий. За энэ одоо миний компьютер дээр энэ өмнө суудсан байсан байж бас магадгүй би нөгөө өөрийнхөө компьютер их олон юм яц. Гэхдээ бидний хийсэн фонт ийм фонт байгаагүй болохоор би энийг биш байх гэж бодож байна. За одоо тэгвэл бид нэр саяны энийг болоод үзье. Cursive гээд тгсэн болохоор сонгосон болохоор миний компьютер дотроос cursive төрлийн ямар нэгэн фонтыг сонгосон юм байна. За одоо бол яг жинхэнэ бидний харуулахыг хүссэн фонт бол татагдаад Google-ээс татагдаад бол ямар ч одоо миний компьютер дээр бол энэ фонт суугаагүй. Гэхдээ бүх хүмүүст яг адилхан ийм фонттай харагдана гэсэн үг. Тэгэхээр Google фонтыг ингэж ашиглах нь бол маш давуу талыг бол гоё гоё фонтуудыг ашиглах бол боломжийг бас олгож өгдөг гэж байгаа. Өө үсгтэй. Энд байгаа фонтуудаас аль нэгт сонгоод одоо яг саяных шиг байдлаар өөрийнхөө веб хуудас болон програмд ашиглаж болно гэсэн үг. Нэг сул тал нь хэрвээ бид нэр магадгүй саяных шиг даунлоодыг татаж аваад тэгээд одоо өөрсдийнхөө хуудсанд ашиглах юм бол илүү одоо офлайн горимд буюу интернетгүй үед бас ашиглагдах боломжтой болно гэсэн. За ингээд татаж аваад бас сайтныхаа хуудсан дотор суулгаад бас ашиглаж болох юм байна. За тэрийг нь бас тушаад үзье те. За нэг бид нэр кат хичээл. За энэ дээр нэг За нэг юм фонтс гэх хавц усгээд энэ дотор оолчээ. За үз TTF файлаар ороод ишлээ. Гэхдээ бид нэр энийг энэ да хуудсандаа яаж оруулах вэ? Энэ бол энэ фонтын копирайтынх нь зөвхөн копирайт нэ. За тэгэхээр HTML хуудсыг бас хэрхэн одоо энэ бол Google-ийн одоо энэ font apps гэдгээс шууд татаж харуулж байгаа. Тэгэхээр бид нар татаад авсан учраас фонто бас хавсаргаж харуулахын тулд арай өөрөөр хийх ёстой. За тэгэхээр сая татаж авахд бол TTF хэлбэрээр татагдаж байна. За тэгвэл бид нар яаж одоо өөрийнхөө хуудсанд харуулах вэ гэдгийг бас хайж үзэх үү. За ийм жишээ харж болно. Эсвэл шууд бас ингэж болох юм байна. Саяны embed дээр байгаа энэ хаягийг хуулж аваад энэ дотор ямар юу бичээстэй байгааг харчих. За тэгэхээр эдгээр фонтуудыг бид нэг бүрчлэн саяны даунлоад хийж татаж авах зөвхөн TTF хэлбэрээр татагдаж байна. Тэгэхээр бид нэр эдгээрийг бол бүгдийг нь татаж авах хэрэгтэй юм байна л да. Хэрвээ зөвхөн өөрийнхөө компьютер дээрээс харуулъя гэвэл
За энэ тэгэхээр нийлийн төвхтэй урт ажиллагаа болохоор би удаа төрхлөө. Та нар өөрснөө болов яг ингэж татаж аваад in CSS файлыг хадгалаад тэгээд in CSS файлынхаа in URL гээд энэ хэсгүүд дээр өөрснийхөө татаж авсан файлаа зааж өгөөд тэгээд CSS файлыг импорт хийчих юм болов заавал Google-ийнхаас гэхгүй өөрийн чинь одоо веб хуудаснаас бол шууд бас татагдах боломжтой. Тэгэхээр энийг хасрагчих юм бол офлайн горинг бас энийг ашиглах боломжтой гэсэн. За хэрвээ хүсвэл дараа нь энэ талаар бас ямар нэгэн асуудал гараад өөрснөө чадахгүй бол бас асуувал яаж одоо хийхийг бас харуулж болох юм. За энэ удаадаа бол ингээд өргөчээ. За ийм байдлаар бол font family-г бол ашиглаж болно гэсэн. За түүний дараагаар бол энэ font style, font size, font weight гэд гихмит бол font variants гэд font variant гихмит бол олон ийм шин чанарууд бол фонт толботой шин чанарууд байж гэн. За эднэрийг бүгдийг нь бас туршаад үзээрэй. Family-гаас бус нь бол ерөнхийдөө бичээд үзэхэд ойлгомжтой. Яг энэ хуудсыг харж агаад хийгээд явчихад бол ойлгомжтой. Хуудсны хаягийг бол та бүхэн мэдчихэж байгаа хэрэг тий. w3schools.com гэж ороод тэгээд энэ CSS-ийг ороход бол энэ хуудс руу орчин. За тэгээд icons, links. За бусад одоо шин чанаруудыг бол та бүхэн өөрснөө янз бүрийн байдлаар туршаад үзэхэд бол болноо. Бүгдийг нь одоо туршаад үзээд өөрснөө хийгээд үзээрэй. За энэ удаа би бол эхлэв. За CSS 3 гэж юу юм бэ? CSS 3 гэдэг нь бол хамгийн сүүлийн CSS стандарт гэж байгаа. Маш олон шинэлэг зүйл нэмэгдэж орж ирсэн боломжууд. Энэ өмнө байж байгаа CSS бол хуучин байсан бол CSS 3 дээр энэ доор байгаа бол элементүүд дээр маш өөр шин чанарууд орж ирсэн. Илүү гоё юмсгаар веб хуудсыг хийх боломжтой болсон байгаа. Жишээ нь 3D transforms гэх мэтээ 3D animations одоо хөдөлгөөнтэй болж ирсэн гэсэн үг. CSS-ийн гэх мэт бол ийм юмнууд байна. За энэ дээр бол CSS бас нөгөө нэг янз бүрийн одоо дэлгэцэн дээр жишээ нь desktop, tablet, гар утсан дээр яаж харагдуулах вэ те responsive байдлаар бол одоо CSS-ийг яаж харуулах вэ гэдэг талаар бол энэ дээр нэлээд дэлгэрэнгүй байгаа. За энийг бол бас уншаад ингээд туршиж үзээд хийхэд бол бас ерөнхийдөө ойлгогдох бах. За grid view гэсэн бас нэг ойлголт байгаа. За олон веб хуудсууд бол ерөнхийдөө grid view-г ашиглаж юугаа хийсэн байдаг. За grid гэдэг нь болохоор яадаг вэ гэхээр тухайн энэ одоо нэг веб хуудсныхаа одоо өргөнийг тодорхой жижиг нарийн өргөнүүдэд бол хуваачаад тэрүүгээрээ тоолоод өвчдөг. Ихэвчлэн одоо жишээ нь 12 гэдэг тоог бол ашигладаг байж байгаа. За энэ чинь 12 харагдаж байна тий. 12-оос 3 нь бол хоёр талдаа ингээ 3 3-аар хажуу талын хэсгийг харуулна гэдэг юм уу. Энэ нь болохоор 12-ийн өргөнтэй ч гэдэг юм уу. Гэх мэт бол хідэн ийм багантай юм бэ гэдгээрээ хувааж агаад харуулаа явчдаг ийм юу байж байгаа. За дараа нь бол бас CSS framework гэдэг нэг ойлголт гарч ирнэ. За CSS framework гэхээр яадаг вэ гэхээр бид нар энэ олон CSS-ийн шин чанаруудыг нэг бүшлэн бичээд сайтыг гоёор харуулах гэд зөндөө юм хийх болно. За тэгхүүгээр бэлэн одоо бэлтчихсэн тийм бэлтц CSS одоо бичлэгүүдийг бол шууд аваад ашиглаж болдог байж байгаа. Нэг CSS одоо түрүүний бидний үүсгэсэн шиг external CSS файлыг хуулж аваад өөрийнхөө хуудсанд хийгээд тэрний одоо класс юмнуудыг бол заагаад өчгөл юм маань хуудс маань гоё харагддгаа гэсэн. Тэрний хамгийн их ашиглагддаг гол одоо өргөн дэлгэр ашиглагддаг нь бол энэ Bootstrap гэдэг CSS байгаа. CSS framework байгаа. За энэ дээр яг энэ хуудс руу ороод янз янзын юмнуудыг бол харахад бол маш олон тайлбарууд байгаа. Жишээ нь саяны ярьсан grid бол bootstrap дээр ингэж call гэд тэгээ бичигддэг байгаа энэ дэлгэцийн хэмжээ. Тэгээд хідэн одоо багныг ашигласан бэ. Жишээ нь энэ дээр call md8 гингүүд 8 ийм багныг ашигласан ийм элемент үүсэж байна. Гэхмэд иймэрхүү байдлаар бол
ашигладаг тийм Bootstrap framework гэж бас амарчилсан зүйл байдаг. За тэрнээс өмнө бол та бүхэн CSS 3-ын өөрийнх нь одоо юм чинь CSS 3-ын өөрийнх нь юм дээр бол curl 8 гэчингүү дэлгэцийн өргөний 66% дээр хувь буюу одоо ямар ч өргөнтэй дэлгэцтэй байсан гэсэн ингэж харагддуулнаа. Тухайн элементиг бол ийм өргөнтэй харагдуулнаа гэх мэт бол responsive байдлаар бол бас зааж өгч болдгоо. За энэ метр бол энэ CSS-ийн responsive одоо дэлгэцийн өргөн тохирч харагдуулах зурагнууд болон видео гэх мэт зүйлсийг бол бас ингэж тохируулж харагдуулах зааварчилгаанууд болов байж байгаа гэсэн. За жишээ нь зургийг ингээд заагаад өгсөн бахад тодорхой одоо өргөнийг хуваар юм уу тийм responsive байдлаар зааж өгөхгүй бол тухайн жижигэн дэлгэцэн дээр жишээ нь энэ зураг тасраад зөвхөн энэ хэсэг нь харагддаг ч юм уу. Тиймэрхүү байдал бол гардаг. Тэгэхээр тэрийг яаж зохицуулж хийхээ бол энэ responsive байдлыг судалснаар бол хийж чаднаа гэсэн. За тэгэхээр энэ дээр бол янз бүрийн CSS юм бас жишээнүүд байна. А quiz буюу одоо шалгалт гэх юм уу бас байгаа юм байна тий. А ерөнхийдөө бүх CSS-ийн одоо бичиглэлүүдийг бол эндээс бас ингээд харчиж болно. Шин чанарууд өнгө нэвт харагдалт гэх мэт одоо эднийг ингээд ерөнхийдөө туршаад нэг бүрчлэн ингээд хийгээд Firefox дээрээ заавал хадгалахгүйгээр зөвхөн Firefox дээрээ бас консолоо ашиглаад хийгээд үзчихж бас болно тий. За тэгэхээр за селекторууд бол түрүүн ярьсан маш олон янз зин селекторууд байдаг. Бид нар бол зөвхөн класс ID 2-ыг ярьсан. За тэгвэл энэ дээр бол одоо select all elements буюу бүх элементүүдийг тэгээд энэ дээр бол элемент элементиг дангаарна. За эсвэл одоо ингээд таслал тавьж байгаад олон одоо элементүүдэд бас тухайн нэг зааж өгсөн шинж одоо уулзаа хаалтаар нэлээд эдийн шинж чанарын багц үүсгэж болно тий. Тэднийгээ бол олон одоо элементүүдэд зааж өгөх юм бол ингэж таслал тавиад явдаг. За энэ дундан төрүн зэ авсан нэг ярьсан. Одоо энэ тохиолдолд бол div биш зөвхөн энэ div-ийн дотор байгаа pid үйлчлэн гэсэн ойлголт. Та таслал байх юм бол div болон pid адилхан шинж чанарыг үйлчлүүлнэ гэсэн ойлголт. За div-ийн дотор байгаа p гэдэг дээр бас одоо энэ их багийн тэмдэг ороод ирж байна. За ийм тохиолдолд яадаг вэ гэхээр div-ийн зөвхөн яг дотор талын p. А энэ дээр бол энэ p-ийн дотор тал дахиад p, энэний дотор тал дахиад p чинь байж болно гэсэн. За тэгэх юм бол div-ийн дотор талын одоо ингээд nested буюу олон ийм нөгөө нэг хүүхэд эцэг хүүхэд ийм олон нэг нэг дотор агуулагдсан тийм параграфуудыг бол div-ийн p гэж заагаад гэсэн тохиолдолд бол бүх доторх параграфууд тэд үйлчилдэг байгаа хүүхэд параграфуудад харин ингэж заагаад өгчих юм бол зөвхөн одоо parent буюу div-ийн яг доторхлынх нь параграфт л үйлчилнэ. А тэрнээс энэ p одоо параграфын доторхлолт хэрвээ параграф байх юм бол тэр энэ p-гэрээ бол үйлчлэхгүй гэсэн ойлголт болчихно. За энэ ч гэсэн бас одоо энд бичсэн байна. А яг одоо тухайн элементийн дараагийн нэг div байж л хэ тэрний дараагийн p бол p ч юм уу. За жишээ нь энэний оронд ямар ч элемент байж болно те зураг юм уу. Нэг ямар нэгэн элементийн дараагийн одоо энэний оронд чинь класс бас байж болно. Тэгээд нэмэх нь класс ч байж болно. Тэгэхээр team class-тай элементийн яг дараагийн ийм class-тай элемент төгч гэдэг юм уу. Гэх мэтэр бол яадаг гэж байгаа. За энэ дээр бол одоо p элементийн өмнө талынх нь юм байна. За энийг болохоор би бас нэг ашигтай төшөж үзэж байгааг болохоор за p-ийн уртлын ul гэсэн элементүүдэд ашиглан ч гэдэг юм уу. За энэний орн мэдээж класс өөр сонголтууд байж болно. За тухайн одоо юг бол бас мөн ийм дөрвөлжин хаалтанд хийгээд өгчүүл атрибьют нь бол бас үйлчилж болдог. Жишээ нь target гэсэн attribute-тэй бүх элементэд үйлчлэхээр байж болно. За target нь blank-тэй тэнцүү бүх элементэд. Жишээ нь бид нэр class гэдэг дөрүн цэгтэй class гэж бичсэн бол энэний оронд class тэнцэх нь гэдэг class-аа бичиж өгөөд бас
ингээд дөрвөлжин алтан тийчих юм бол яг адилхан ажилнаа гэсэн үг. Энэ дээр болохоор тайтл ингээд одоо ойролцоогоор гэх юм уу? Ерөнхийдөө ингээд бичсэн тохиолдол бол floor гэсэн үг л орсон байх юм бол энэ title гэсэн юун дотор attribute дотор floor гэсэн үг л орсон байх юм бол энэний floor-ос гадна өөр ямар ч үг байсан гэсэн сонгоно гэсэн. А яг энэ байхгүйгээр тэнцүү гэх юм бол зөвхөн яг title нь floor гэсэнтэй тэнцүү байгаа тохиолдолд үгчилнэ гэх мэт. За энэ бол эсвэл length attribute n гэсэн одоо үгээр ихэлсэн эхлэлийг зааж өгч байна тий. За commit бол ингээд маш олон янзаар бол сонгож одоо хийж болдог гэж байгаа. За жишээ нь холбоосын хувьд бол ингээд идэвхтэй холбоос байх юм бол ч гэдэг юм уу. Холбоосын шинж чанар нь дарагдсан эсвэл нөгөө нэг урдан зочилсон гэх мэт бол ийм мөн ингээд хулгана аваачхад өөрчлөгдөн. Одоо энэ чинь очиход ногоон болж ийн гэх юм бол энийг тодорхойлох цэцэг hover гэх мэт ингээд олон янзаар бол энэ юунуудыг зааж өгч болдог. За эдрийг бүгдийг нь одоо хийгээд туршаад үзэхэд бол янз янзаар болон за hover гэдэг нь бол жишээний нэг чинь тийм ингээд очихоор ногоон болж байгаа те адилхан. Ийм байдлаар бол хүссэн элементээ бусад элементүүдээс ялгаж эсвэл бүх олон элементүүдийг бол бүгдээрингийн гих метр ингэж одоо select хийж өгдөг. За select-руудыг бол бүгднгийн энэ reference-ийн selector-саас бол харж болно. За CSS бас нэг хитэн цөөн функц гэдэг ойлголт байд юм байна. За энийг бол бас туршаад үзээрэй. Би бас ер нь бол яг хуу функц бол CSS тэр бүр нэг ашиглагдаад байдгүй. Эдгээрийг бол JavaScript гэх мэт өөр юугаар болов хийчдэг гэж байгаа. Програмч хэлээр бол хийчдэг гэж байгаа. За мөн шинээр болов гарчсан юу сонсгол юу хараагүй хүмүүс зориулсан одоо сонсоход зориулсан жишээ нь тухайн хуудсны текстийг бол уншаад өчтдөг. Ийм юу байж гэн. CSS байж гэн. Яаж унших вэ? Ямар хоолоогоор эрэхтэй хоолоор унших юм уу? Эмэгтэй хоолоогоор унших юм уу? Гэхдээ бол одоо дууных нь volume нь чангас бол хэр байх юм бэ гэх мэт энийг бол бас ингэж төрүүлж өгч бас болд юм байна. За фонтын талаар бид нэр ихэд түрүү ярьцсан. Хамгийн өргөн дэлгэр ашиглагддаг ийм фонтууд гэдэг чинь эдгээр бол ихэнх компьютеруудад суудсан байдаг фонт гэсэн үг. За энэ дээр одоо animation буюу одоо хөдөлгөөнт CSS дээр бас хөдөлгөөн бол оруулж болдог байгаа. За энэ хөдөлгөөн нь бол одоо энэ тухайн браузерын ямар хувилбараас хилж дэмжигдсэн бэ гэдэг нь бол энд бас харагдаж байна тий. За гол хоёр одоо юу нь бол энд бий чинь. Селектор нь. За селектор гэх юм уу одоо энэ синтакс нь. Селектор ч бас биш юм байна. Syntax. За тэгэхээр энд бид нар жишээ олгоод харъя. My div гэдэг нэг юм div энд байна те. Бус нь бол хамаагүй. За эднийг найлгацсан ч болно. За my div гэдэг нэг юм div үсгчээд за тэрийгээ яасан бэ гэхээр эхлээд бол улаан одоо div-сгэртэй гээд тэгээд энэ дээрээ бол хэрвээ webkit keyframe гэсэн байх юм бол ингээд Chrome, Safari, Opera дээр ажиллах тэгээ стандарт синтакс гэдэг энэ бусад браузер дээр Firefox гэх мэттэй ажиллах ингэж тусад нь бас заримдаа давхар бичиж өгдөг байгаа. Тэгэхгүй бол зарим юу бол одоо браузерын дэмжлэгээс хамаарат бас ажиллахгүй байх тохиолдолтой. За тэгэхээр ийм нэг юу яагаад тэр нь бол ингээ яаж ийм вэ гэхээр 5 секундээр энэ my move гэсэн нэртэй ийм юуны одоо анимашныг бол баян давтж байна. За тэр нь яаж ийм вэ гэхээр улаанаас цинхэрлүү ингээд өнгийг солиж байгаа ийм функцтэй байгаа. За тэгэхээр бид нар энийг одоо солиод жишээ нь юу яаж үзэж болно? За хөдөлгөөнийг за энийг бид нар яах вэ гэхээр өргөний жишээ нь бид нар сунгая тий. За
эхлээд ийм үргэнтэй байгаа. From эндээс to гэхээр бид нэр сунгая гэх юм болвол за энийг хоёр дахин сунгаад за бас жоохон зөөж болно тий. Марчнаар зөөжч болно. За ингээд үзэхээр яаж юм хэр зөвхөн CSS ашиглаад бид нэгээд хөдөлгөөн тээ ийм график төсөл бол веб хуудсан дээр харуулах боломжтой болчих юм гэсэн. За энийгээ бид нэр одоо хуулж аваад өөрийнхөө хуудсан дээр бас тавьчихвэл яах вэ? За бидний хийж байгаа хуудсан дээр санийхыг хуулаад тавьчихаар яг адилхан тий. А in try it гэдэг W3 SQL-ийг нь бол шууд ингээд харах боломжийг олгодог. Бас нэг тийм давуу гэмүү талыг харуулдаг. За ингээд энийгээ бид нэр янз бүрээр өөрчлөөд энэ анимашныг бол бас юу яж болдог гэж байгаа. За анимашнс энэ хитэн секундэд яаж яаж юм. Энэ дээр бас бид нэр ажиллах боломжтой. Аа юм байна. За CSS-ийн нэг сонирхолтой бас зүйл бол энэ анимашн байж байгаа. За unit буюу одоо хэмжүүрүүд. Аа хамгийн гол ашиглагддаг нь бол мэдээж pixel байж байгаа. Pixel бол дэлгэцийн одоо цэгээр тоолдог. За тэгэхээр тогтмол хэмжүүр гэсэн. Аа ямар нэгэн дэлгэцний өргөн ч бо дэлгэцийг ингэж өөрчлөхөөс хамаарч нөгөө нэг юу хэмжээ нь өөрчлөгдөхгүй. Тэгэхээр бас баг нэг хэмжээтэй байна гэхээр сул талтай болчихно. Тэгэхээр бид нээр өөр юуг ашигладаг вэ гэхээр pixel-с гадна хамгийн гол ашиглагддаг зүйлс нь бол энэ em болон хувь хамгийн их ашигладаг байж байгаа. Энэ юу нь em нь болохоор яадаг вэ гэхээр фонтын хэмжээг тухайн одоо өмнөх гадна талын одоо элементийн фонттай харьцуулан зааж өгдөг. Хувь нь бол тухайн элементийг дэлгэцийн харах хэмжээнд бол хувийг нь хэдэн хуваар харуулах вэ гэдгийг зааж өгдөг. За мөн сантиметр, миллиметр, инч гэх мэт бол хэмжээсүүдийг бол бас CSS-д ашиглаж болно. Тэгээ маш бага ашигладаг. Хамгийн их ашигладаг нь бол энэ хэдэж байгаа. За тэгээд мөн энэ дээр бол pixel бол em conversion хооронд нь бол convert хийж ингэж юу яаж шилжүүлж бас болдог шилжүүлэгч байж гэн. За өнгөний тухайд бол бид нэр ерөнхийдөө ярьсан хамгийн их ашиглагддаг нь бол RGBA гэдэг байж байгаа. За мөн hexadecimal энэ 16 бит код л байж байгаа. За эдгэрийг бас туршиж үзэж болно. За өнгөн дээр мөн NHSL буюу hue saturation light гэд бас өнгөний юм юу байдаг. Энийг мөн ашиглаж болдог. За хамгийн их ашиглагддаг нь бол одоо энэ RGBA. Зарим браузерууд дээр бол бас бүрэн дэмжигдээгүй байдаг нэвт харагдах хэсэг нь. За түрүү ярьжсэн CSS-ийн default values бол энэ ч байж гэн. Жишээ нь A link нь бол ерөнхийдөө доогуура text decoration буюу доогуура юм зураастай байдаг ач гэдэг юм үү те. Cursor нь автомат гэдгээр очихоор нөгөө нэг өөрчлөгдөд ингээ хуруун зааж байгаа юм шиг дүрс гарч ирж байна те. Энэ битийг бол бид нэр солиод өөрчилж болтгоо гэсэн. За зочилсон жишээ нь линкийг яах вэ? Итвэртэй линкийг яах вэ гэх мэт одоо ингээ өнгнүүдийн нь бол янз бүрийн байдлаар зааж өгч юм уу. Иймэрхүү байдлаар бол default CSS-үүд бол бас байж байгаа. За энийг бол заав нэг харж зэрдэг шаардлага байхгүй зүгтэй ойлгомжтой учраас тэрийг нь харж агаад өөрчлөлт хийчих болно. За тэгэхээр энэ дээр бас CSS3 browser support буюу одоо CSS3 дээр орж ирсэн шинэ одоо юунуудын шинэ чанаруудын ямар веб браузерын хэдвэр хувилбар дээр яаж тохирч ажилддаг вэ гэдгийг бол харуулж байна. Зарим хүмүүс бол веб браузераа шинжлэхгүй их удаатай учраас за хэр одоо мөн зарим нь бол дөнгөж шинээр одоо хамгийн сүүлийн шинэ веб браузерууд дээр орж ирээд бас яагаад гэвэл зүйлс бол байдаг. Тийм болохоор
Ерөнхийдөө эндээс бол бас яг тухайн веб браузерта дэмжигдсэн тийм шин чанарыг би ашиглах гэж байна уу гэдгээ бас харж болдгоо. Гэхдээ эхний хэлжинд бол бас нэг шаардлага бол бас байхгүй баха. За тэгэхээр CSS гэж ерөнхийдөө нэг ийм юм байна. За энийг бол янз бүрийн байдлаар сайних шиг бүх шин чанаруудыг нь одоо туршаад тэгээд ингээд өөр юм болгоод оролдоод үзэх юм бол маш их зүйлсийг бол маш их гой гой зүйлсийг бол хийх боломжтой байж байгаа. За энэ дээр бол миний жишээн дээр харуулсан юмнууд бол нэг гоё биш байгаа. Гэхдээ ер нь бол бусад одоо бидний орж хардаг Facebook, Twitter ерөнхийдөө бүр илүү гоё юмсэг гоё вебсайтууд бол бас CSS-ээр маш гоё гоё юмнуудыг бол хийцэн байдгаа. Тэгэхээр та бүхэн бас өөрсдийнхөө гар утасны application болон веб хуудас гэх мэт зүйлсийг бол янз бүрийн гоёор болов энэ CSS-ээр хийж харуулах боломжтой гэсэн үг. За тэгээ эхний ээлжинд ингээд өөрснөө CSS-ийнхаа энэ нөгөө нэг шин чанаруудыг мөн селекторуудыг сайн судлаад ойлгоод авчих хэрэгтэй. Тэгэхээр дараа нь бид нэр илүү амарчилсан зүйлсүүд буюу фреймворкуудыг бас ашиглаад явах боломжтой. Тэр үед бол мөн ганцхан шууд фреймворк мэдснээр хүн дан тэрүүгээр юм хийгээд яваад авах бол бас хэцүү байдаг. Өөрөө өөрчлөх тийм мэдлэг чадвартай байх хэрэгтэй гэдэг. За ингээд энэ удаагийнхаа CSS-ийн хичээлийг бол ерөнхийдөө өндөрлөө. За тэгээд та бүхэн би бас жоохон зам утаа болчоод тэгээд жоохон удаан явж магадгүй. За өөрснөө давтаад тэгээд өөр юм болгоод эдгээр зүйлсээ сайн хийгээд явцгааж гараа. Тэгээд удахгүй дараагийн хичээл яг жинхэнэ програмчлалын хэл буюу JavaScript хэл орно. За тэгээд JavaScript хэлийг үзснээр бол ерөнхийдөө олон програмчлалын хэллүүдтэй төстэй учраас ерөнхий програмчлалын хэлний шин чанарыг бол ойлгоё юм аа. За тэгээд зарим нэг хүсэлтүүд ингээд зарим зүйлийг дэлгэрүүлж яриач гэсэн хүсэлтүүд бас ирж байгаа. Гэхдээ энэ удаад бол ерөнхийдөө одоо заавал нөгөө нэг яг одоо мэдэх шаардлагатай биш гэж үзээд тэгээд зарим зүйлийг бол их нөгөө нэг тийм дэлгэрэнгүй яаж бас хүмүүсийг залхахаас сэргийлээд ерөнхий яриад яваад байгаа. Мөн цагаа одоо хичээл яг ин видео хийж байгаа цагаа бас хэмнэх үднээс та бүхэнд нэлээ олон зүйлийг одоо ингээд өөрснөө хийгээрэй гэсэн байдлаар орхиж үлдээж байгаа. За тэгээд эндээс ингэж хийж үзэжгаад одоо эдгээр property-нуудыг өөрснийхөө одоо энэ хуудсан дээрээ над шиг адилхан юм хуудс бэлдээ та бүхнийг оролцож байгаа гэж бодож байгаа. За тэрэн дээр HTML тагуудаа болон CSS шин чанаруудаа янз бүрээр нь бичээд өөрснөө оролдоод тушаад үзээрэй гэж хэлмээрэн. Тэгээд тушаад өөрснийг болгоод аваарай. За энэ дээр жишээ нь заавал хадгалдаггүй маа гэхэд зүгээр нэг зөвхөн нэг элемент дээр энэ дээр тэр шин чанаруудаа бол ингээд бичээд үзээ яваад гэж болно. Зөвхөн A үсэг дарчаад энд байгаа юмнуудыг бол нэг нэгээр нь бас сонгоод за тэгвэл B үсэг дараад ч гэдэм юм. Гих метр ингээд бүр ингээд бас янз бүрээр нь оролдоод судлах бас боломжтой. Тэгээ энэ олон одоо юунууд бол бас шинж чанарууд бол бас бүгд тэгж их ашиглагддггүй, зарим нь нэг шаардлагагүй бас олон давхцсан чинь түрүүний background болон background image size гэх мэт юунуудыг бол аль нэгийг нь мэдчихэд бол болох жишээний тийм олон зүйлс бол бас байж байгаа. Тэгэхээр ямартай ч ингээд туршиж үзээд нэг нэг туршиж үзээд за энэ ашиглагдаж магадгүй гэсэн юмнууд арай илүү сайн одоо тогтоож аваад тэгээд цаашаага явчихад бол болно гэсэн үг. За тэгээд дараагийн хичээлээр уулзцгаая.